Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнагийн хөрөлсөх Архангай аймгийн иргэд сонгогчдтой уулзлаа. Аймаг бүрт жишг бүтээн байгуулалт хийхдээ эдийн засгийн нөөц ажлын байртай болгох, ард иргэдийн амжиргааг дэмжих зэрэг олон талаас нь харж урт хугацааны хөгжлийн төлөвлөгөөт уялдуулан шийтгэхэд засгийн газрыг чиглүүлж ажиллана гэдгээ нэр дэвшигч онцолж байлаа. Аймгийн эдийн засгийн гол салбар болох мал аж ахуйн бүтээгдэхүүн үн хүрэхгүй хамгийн нэхийг хог болгоод хайж байна. Харин арьс шир, ноос ноолуур боловсруулах үйлдвэр, мөн малын сүү, сүүн бүтээгдэхүүн, байгалийн жимс жимсхэн боловсруулдаг хөнгөн үйлдвэрүүдтэй болчих юм бол хөгжил ойрхон байгааг иргэд хэлж байна. Энэ бүхний асан хараа бодлогын баримт бичиг тусгаж ард түмэнтэйгээ хөгжлийн хөтөлбөр ярьж байгаа Ухнагийн хөрөлсөхийг дэмжинэ гэдгээ архангайчууд илэрхийллээ. Сүүлийн 30 гаруй жил болохоор одоо хамгийн сайн ажилс ерөнхий сайд гэж би бодож байгаа. Одоо бас хөрөлсөх маань хувь хүнийхээ хувьд маш их таалагдж байгаа. Ардын намаас нэр дэвшиж байгаа хөрөлсөхийгээ дэмжиж байгаа хувь хүнийхээ хувьд Монгол улсын одоо ерөнхийлөгч байх болоход одоо бүрэн боломжтой гэж үзэж байна. Тэгээд цаашдаа нөгөө 2100 оюутан болон ялцгатай оюутан гэдэг хөтөлбөрүүдээр шийдвэрлэх гарцыг би болгосонд нь хамгийн их боломжтой гэж бодож байгаа. Тэгээд энэ хүний дэмжиж байгаа. Архангай аймаг байгалийн баялагын ариун нөөцтэй шатдаг занар хүлрийн нөөц бараг бүх суманд бий. Мөн төмөр, зэс, хар цагаан тулга, цагаан гантик, усан болон утаат болор барилгын үнэт материалын нөөцийн орд судлагдсан. Эдгээр баялгаа зүү зохистой ашиглаж орон нутагт ажлын байр, хөгжлийн хурдыг нэмэгдүүлэх боломж бий. Хин нэгэн хүн ирээд байгалийн баялагын ухаад явчихдаг бос Монгол хүн баялагтай эзэн байх. Эх орондоо сайхан амьдрах эхлэлийг тавьсан Ухнагийн хөрөлсөхийн ажлын үргэлжлэлийг харахыг хүсэж байгаагаа уулзалтанд ирсэн иргэд хэлж байлаа. Хангачууд төдийгүй Монголын маань хүн амал малын ундаа усулсан орхон голын ихэнд олгосон хууль бус ашигт малтмын лицензүүдийг цуцалж энэ ажлаа цааш нь үргэлжлүүлэн хийж гол мөрөн уул усаа хамгаалах ажлыг та бодроос хамтдаа хийж байгааг энэ уулзалтын эрхэнд хэлэхэд таатай байна. Би алт ургаж байгааг сонсоогүй. Нүүр сургаж байгааг сонсоогүй. Харин мал өсөж байгааг сонссон. Тариа бодоо өсөж байгааг сонссон. Энэ бол бидний талх дээр амьдралын маань үндэс. Энэ баялгаа бид нараас хайрлах ёстой. Өнөөдөр амьдрал дуусчихаагүй шүү дээ. Бид нар чи үр хүүхэд гэж байна. Хойч үе гэж байна. Үр хүүхдтэй бас үлдээ. Шаардлагатай бол тэд нар бас олборлож амьдрах болох гэж ингэж бодож шүү дээ. Тийм учраас одоо эхэлсэн урхануудад ашиглая. Энэ хариуцлагагүй бол урхаа тагтуу тэмцээ. Энэ ажлууд хийгдэж байгаа. Хийгдэж байгаа. Байгаль орчны хамгаалал. Хамгаалал. Энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид 938 лиценз суцалсан. Их хэцүү ажил юм билээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Ухнагийн хөрөлсөхийн шудраг ёс хөгжлийн гэрээ мөрийн хөтөлбөр улс орны эрх ашиг ив нэгдлийг хангах